Хурлын гишүүн байсан манай Төмөр багш 1998 онд одоо энэ Сүхбаатар гишүүн миний урд сууж байна. Туслах нь байсан. Анх норгийн гаргаж ирсэн. Би оюутан байсан. Өргөн барьсан байли. Тэгээ магистрийн ажил бас энэ чиглэлээр хийж ирсэн. Тэгээ судалж байгаа миний хувьд бол нэг ийм дүгэлтээр 2000 он төрийн албаач ёс зүйн ном гаргаад дүгэлт нь сүүлийнхээ өгүүлбэртэй хэлсэн. Одоо манай дандчтанд дотор дарга бол шатар тоглодог. Шатарт бол эхний эгнээний хүүхэд хүүнүүд бол хамгийн түрүүнд идэвлдэг. Тэгтээ тэд хожих нөхцөлийг бүрдүүлдэг гэж. Өөрөөр хэлбэл энэ санаа нь юу гэсэн үг вэ гэхээр бид бүх зүйлийг хуулийн аргаар хүчндээд бол бүтлгүүтнэ. Хүн илүү. Хүний үлгэрлэл, үйлдэл, манлайлал лаар л энэ ёс зүй гэдэг юм бол бийждэг юм байна гэдэг л дүгнэлтийг л аминдаа хийсэн ухаантай юм л да. Тэгэхээр хувь санаачлагчаас юу гэж асуух гэж байна вэ гэхээр ёс суртахуу ёс зүй, хууль гурав ямар ялгаатай вэ гэсэн ихний асуулт байна. Хууль санаачлагч бол хэлж байгаа бүх төрийн албаны тэр дотроо улс төрийн албан шалтнуудыг хүртэл оролцуулаад нэг юм ёс зүйн кодексоор хайрцаглахгүй бол болохгүй байна гэдэг гол үзэл баримтлал хэлээд байгаа. За би бол үүний яг эсрэг бодолтой байдаг. Жишээлбэл улс төрийн ёс зүй гэж тусдаа байдаг. Улс төрч хүний ёс зүй гэдэг бол тусдаа. Шүүгч хүний ёс зүй гэдэг бол тусдаа байдаг. Жишээлбэл бид нэр шүүхийн тухай хуульд шүүгч хүн хэргийн оролцогчтой бэлгийн харьцаанд оролцож болохгүй гэж бичсэн. Хууль гаргасан. Энэ бол зөвхөн шүүгчд хэрэгжиж байгаа юм. Ийм өндөр шаардлага. Магадгүй энэ нэг бодлын хайр дурлал сэтгэлийг зохицуулж яажлаа гэж яаж магадгүй. Зөвхөн шүүгчдээр хэрэгжиж байгаа. Улс төрч нөхөр бол одоо ингэж чинь аа. Доллар бол 1000 болно гэж ярьчихж байгаа. Худлаа яриад байгаа мó хүн гошигруулаад байгаа мó энийч одоо яг юу гэж үзв бүгд ялгаатай байдаг. Тэгэхээр нэг уутанд хийчихэрэг сонирн болчиход байдаг юм. Тухайлбал хуулийн төслийн 6 дугаар зүйлд төрөө дээдлэх ард түмний итгэлийг эрхэмлэнэ гэж. Энэ бол ер нь төрөө хайрл гэсэн үг л дээ. Тэгээ хайрлаагүй төрийн албаа ахч одоо энэ хуулийг зөрчсөн гэдээ огцрохгүй. 7-гийн 1-д ард түмэндээ чин сэтгэлээсээ үйлчлэнэ гэж. Манай төрийн албаны хуульд бол ард түмэндээ үйлчлэх гэдээ байгаа л да. Одоо ч байгаа. Бүх хуульд байгаа юм. А энэ ёс зүйн хуульд юу орж ирж нөхөр чин сэтгэлээсээ үйлчлэнэ гэж. Энийг яаж барьж хэмжих вэ? Энэ баригдах уу? Төрийн албаны үйл ажиллагаанд итгэл алдах хартахад хүрэх альва үйлдэл эсвэллээс зайлсхийх гэж 8111B. Энэ заалтыг одоо ер нь юу гэж ойлгох вэ? Би бол нэг бодлоор ойлгож л байна. Энэ хүн болгон өөр өөрөөр ойлгогддог байхгүй юу? Ёсортхон ч. За заахи ойлгов. За. Бадман мөрөн Батэрдэн гişүү. Ууш ачч. За. За бай бэнкээр гişүү сая. Тодорхой санал хэлсээ асуулсаа. Намна парламентийн ер нь одоо Монголын урдаа үрдэгэл юм. Хуйлчдын залуу хуйлчдын одоо төлөөлөл хуйлчд утгад иргэн яамны дэцэд бүлгийн ажлын алба одоо их хурлын гишүүнээр ингээ ажиллаж байгаа. Та өрийн чинь оюутан байхдаа хуйл зүйн сургууль сурч явахдаа одоо судалгааны чинь гол чиглэл ёс зүйн асуудал дээр төвлөрч ажиллаж байсан юм байна. Энэ их чухал.
хууль нийгмийн харилцааг зохицуулсан хэм хэмжээ тогтоох энэ хүрээнд ойлгогдно гэж ингэж үзэж байгаа. За, ёс суртахууны хэм хэмжээ гэж үздэг бол хүн төрлөختөнд ялангуяа энэ дорн дахны ард түмнүүдэд бол тогтсон ийм ойлголтоо өргөн хүрээнд тантай одоо санал нэг байгаа. Одоо ч хүндрэлтэн нийгмөр ойлголтод хүрээд байгаа олон асуудлууд бий. Философийн асуудал, аз жаргал тухайлах юм бол аз жаргал гэж юу вэ гэж авч үзэх юм бол өнөөдөр ч одоо маргаантай гэдэг юм уу хээх хэмжээний одоо судлагдхууны талбар болсон ийм асуудал байдаг. Ёс зүйн асуудал бол нийтлэгээр нь тогтсон тэр хэмжээ гэж ингэж ойлгож болно гэж би боддог. Энэ талаас аваад үзэх юм бол дорн дахны ард түмнүүдэд хоримтлуулсан их туршлага байна. Дорн дахны ард түмнүүдийн бүтээсэн соёл гэдэг бол би даасан. Үүнтэй аваад үзэх юм бол ерөнхийдөө дэлхийн улс орнууд тэр дундаа энэ дорн дахны нэг эртний энэ соёл уламжлалтай ард түмнүүд бол энэ ёс суртахуун, ёс зүйн асуудлыг их эрхэмлэж энийг одоо хуульчлах юм хандлага бол байгаа. Энэ талаас нь бол энэ хуулийн эсвэл боловсруулах ажлын хэсэг нэлээд тогтож олон улс орнуудын хууль эрх зүйн асуудлыг үзсэн энэ одоо ном тохиол гаргасан. Энэ дээрээс аваад үзэх юм бол ер нь дэлхийн 34 улс орны парламентаас тогтоосон энэ ёс зүйн код, ёс зүйн дүрэм цаашлуул бий даасан энэ ёс зүйн хуультай улс орнуудыг үзсэн. Тэгээд энэ парламентд ёс хөгжсөн. За, тэр дундаа хөгжиж байгаа улс орнууд, за хөгжингүй улс орнууд, за түүнчлэн Европын холбооны улс орнуудын ийм жишг төршлгийг бол харгалзаж үзсэн юм байна лээ. Тэгээ энэ бүх материал дээр бол одоо хууль санаачлагчийн зүгээс нэлээд ажилласан, үүнтэй зэрэгцүүлээд олон улсын байгууллагууд, нэгдсэн үндэсний байгууллага, түүнчлэн Европын зөвлөөс гаргасан урайлга зөвлөм чиглэлийг бид бас анхааралтай авч үзсэн. За, өнөөгийн Монголын нийгэмд нийн төрвийн тулгундаад байгаа асуудал бол энэ ёс зүйн асуудал байна гэж ингэж үзэж, тэгээ өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөж байгаа төрийн албаны хууль, бусад хууль эрх зүйн хүрээнд зохицуулалт бол дангалдгүй байна. За, Батүрийн хөргөшөнд тодруулжсан. За, нэмээд нэг хуулийн тодорхой 3 залтаас суя. 7.15. Төрийн албаач аливаа улс төрийн өвсөл хөдөлгөөн намын нөлөөллөөс ангид байх гэж. Тэгэхээр нөлөөллөөс яаж ангид байх вэ? Зогт үзэж болж гин үгүй юу? Улс төрчийг одоо Twitter хаягийг дагаж болж гин үгүй юу? За, хоёрдугаарт 8.16 албаны харилцааны хэвийн уур амьсгалыг алдагдуулахгүй байх. Энэ хоб бадж болж гин үгүй юу? За, 3-р 8.17 төрийн албаа агчид хуулиар тогтоосон иргэний эрх хэрэг чөлөөний хязгаарлалтыг эсэргүүцэх үг үйлдэл зам байдлаараа илэрхийлэхийг хориглож байна. Энэ хориглогдсон албач бол одоо зэвсэг төчин цагдаа бол ажил хаялт хийхийг хориглож байна. Хариулт тавтуул хайтад болж байна. За, төрийн албаны зүйл энэ дараг Баатар. За, 94 Цэдэн Дамбаа хариул. Доктор Цэдэн Дамбаа. Төрийн албаны зүйл. За. За, энэ хоёр гишүүн ёс суртахуун, ёс зүйн хууль гурав ямар хамааралтай вэ гэж
суугаад байна л да. Тэр энэ бас өөрийнхөө ойлголтоор хариулъя. За мэддэж гурал хоорондоо одоо огтлцох гэдэг юм уу одоо юуны хэлээр бол огтлцох харилцаатай буюу хамааралтай. За ёс суртахуун бол хувь хүний зан арашин, зан харилцаа, зан үйл. За энэ зан үйл нь тэр нийтээр хүлээн зөвшөөрч байгаа тэр нийтлэг зан үйлтэй нийцэж байна уу? Нийцэхгүй байна уу? Босод хүмүүсийн одоо тэр үнлэмжтэй, нийгмийн нийтлэг үнлэмжтэй нийцэж байна уу гэвэл талаас нь ярь. За, Батбүрийн их хөрөгшөнд тодруулж байна. Тэгэхээр төрийн албаа агчид хуулиар тогтоосон иргэний эрх хэрэгчлөөний хязгаарлалтыг эсэргүүцэх үг үйлдэл зам байдлаар илэрхийлэхийг хориглоод байна. Энэ юу гэхээр одоо төр засгаа шүмжилж болохгүй. Одоо ингээд юмний үн өсөд байх гэдэг өнгө цагдаа хийдэг албаа агчид энийг одоо эсэргүүцэж болохгүй. Бүр зам байдлаар илэрхийлж болохгүй гэж байна шүү дээ. Энэ нь мушиж болох уугүй юу? Одоо нэг тийм одоо хууль тогтоогч одоо буруу зүрх юм яриад ангуут нь тэрийг одоо зэрэг жоохон мушигаад инээмсэглэж болж гинүү үгүй юу? Тэгээ мушиж байгаа талагтчих юм шүү дээ. Энэ хуулиар ч одоо хариуцлах тооцно гэдэг байна шүү дээ. За 24. Доктор Цэдэн Домба. За төрөлчийн хариултыг жоох хөргөлдөөд ятгээ тээ. За ёс зүй бол энэ ёс суртахууны судлал ямар та нэгсэн до институц юм. Ийм ойлголт. Тийм учраас ёс зүй бол дотор ингээд нийтлэг ёс зүй, иргэний ёс зүй, мэрэгжлийн ёс зүй гэдэг ингээд өнөөдөр бид энэ дотроос төрийн албан хаагчдын ёс суртахууны асуудал бол энэ төрийн албан ёс зүй гэдэг утгаар яригдж байна гэж. За энэ зан үйлүүд тэр хоорондын харилцаагаар зохицуулахгүй бол тэрийг зохицуулах албадлагын арга хэмжээ байдаг тэр нь хууль. Тэгэхээр хуулийн нэг үндсэн альваа хуулийн үндсэн нэг хөнгөц бол нийгмийн харилцааг журамлах, зохицуулах. Энэ чиглэлээр яригдж байгаа гэж ойлгож байгаа. А зөвөр өнөөдрийн хууль бол яг энэ төрийн албан хаагчийн үйл бодлогыг энэ хуулийн дотор оруулахгүй гэдэг нь а хууль санаачлагч батгдсан гүшүүн бадманыг гом батгдсан гүшүүн бид бол 2 дугаар бүлэг дээр төрийн албан хаагчийн эрхэмлэг хүн зүйс ёс зүйн нийтлэг хэмжээ шаардлага гэд бүлэг оруулсан л да. Тэгээд төрийн албан хаагчийн 6 дугаар зүйлд төрийн албан хаагчийн эрхэмлэг хүн зүйл 6-гийн 1 төрийн албан хаагчийн дараах хүн зүйсийг эрхэмлэн дэдлэнэ. 6-гийн 1-ийг Монгол улс үндэсний язгуур ашигласан хаал. Энэ бол тогтсон өөрчлөгдөхгүй ойлголт байна л да. 6-гийн 1-2 Монгол улсын үндсэн хууль бусад хуулиар баталгаажуулсан хууль дээдл яасан. Энэ мөн адил 6-гийн 1-3 хүний эрх хэрэгчлөө нэр төр авдар хүнд. Энэ ойлгомжтой. 6-гийн 1-4 Монголын төрөл төс түүх соёлын уламжлал. 6-гийн 1-5 төрөө дээдлэх ард түмний итгэл гээд. За цаашлуулд 7-р зүйл төлөө албаа хаагчид өссөн нийтлэг хэмжээ байгаа. За цаашлуулд төрийн албан хаагч тавигдах ёс зүйн нийтлэг шаардлага 8 дугаар зүйл байгаа. За энийг улсын хурал хэлцэх хэсгийн шийдснээр зөвхөн харилцаж батрах нэг шиг үзэж байна. За тэгээд энэ хуулийг улсын хурал хэлцэх хэсгийн шийдсний дараагаар манай гишүүд ажлын хэсэг өшөө наривчилж энэ нийтлэг хэм хэмжээ нийтлэг шаардлагууд дээр нэмэх асах зүйл нь ямар зүйл байж болох уу? Үг өсөг найруулгын хувьд ямар ямар асуудлыг оруулж болох уу? Хасч болох уу гэдгийг ярилцах бүрэн бололцоотой л да. Энэ дээр одоо инквайри гишүүнийг би идэвхтэй оролцож ажилласаа гэж ингэж хүсэж байна. Баярлалаа танд.
За одоо хүмүүшийн бацхын саранч юм гэсэн. За баярлалаа. Тэгэхээр төрийн албан хаагчдын мэрэгжил